Үйлдвэрлэлийн хамтлагын байнгын орооны гишүүд энэ гаргасан тогтоолоос өнгөрсөн жил тогтоолоос нэг ухрахгүй баху. Дөрөн Батэрдэн гишүүн хэллээ. Үйлдвэрлэлийн хамтлагын байнгын орооны юм бол бид нэг бодлогоор зохицуулах хэрэгтэй. За Дээхний малчид одоо ч гэсэн ер нь Ахмад малчид хэлдэгэлдэггүй. Бидний энэ нэг үйлдвэрлэлэд байгаа энэ малын гаралтай түүхийд аршир ноос ноолурыг нэг дотооддоо үйлдвэрлээд үн цэнэ хүргээд зардаг ухаантай одоо эрх баригчд байдаг болов гэж дээрвээсээ ч ярдгал байсан л да. Түүнээс ч түүхээр нь туугаад бай бид нар хамаагүй хат тимийг бэлдэж өгөөд ийгэд сууж байгаа ярьж байгаа малчин би хараагүй л та. Тийм учраас энэ нэг бодлогоор дэмжих хэрэгтэй. Дөрөв Батчаргал гишүүн хэлжлээ. Энэ дээр бас засгийн газар бас ажиллах хэрэгтэй. Тодорхой хэмжээний гайл татварын зохицуулалт хийгээд за дэлхийн зах зээл дээр нэг бол Монголоос ноолор худалдаж авъя гэж байгаа нөхдүүд энэ жил ийм үн өгж байна. Эннээс доогуур авах юм бол бид нар экспортлно. За үгүй бол одоо та нар энэ хэмжээнд авна гэвэл дотооддоо үйлдвэрлээ. Гамболд гүшүүн чиллээ та нарт итгэхэд хэцүү шүү дээ гэж. Мэдээж хэрэг хувийн хөвшил гэдэг бол ашигын төлөө л явна. А тэр хэмжээ хязгааргүй ашигыг бол гайлын татвар одоо татврын бодлогоор л зохицуулах хэрэгтэй. Төр. Тийм учраас энэ дээр бидтрийн байнгын орооныхоо тогтоолоос ухрах шаардлага бол байхгүй. За ер ширэн дээр бол үндсэндээ бас л гадны улсуудын демпинг л явцсан л байдаг шүү дээ. Ер нь бол эхлээл түүхийгээр нь үн өргөж авж яснаа дотоодод Монголд Монголын дотоодын ер ширний үйлдвэрүүд дампуурын гутал цаа бид рахаа боллоо гэсэн л явдал шүү. Ер нь бол товчхон доо. Тийм учраас энэ дээр засгийн газрын төр бол гаргалгаа олох байх. А ноолор гэдэг бол манай Монгол улсын экспортлж байгаа цөөхөн хэдэн одоо үнэт зүйлийн нэг. Бид нар энэ дээр ухаалгаар тохируулах хийх ёстой. Хэдэн хувийн хөвшлөл дэмжихгүй бол энэ Монгол улсад гадны хүмүүс ирээд Монголд үйлдвэр байгуул чи, ажлын байр бий болгоч, татвараа төлч, энэ малчтыг орлоготой болгох чи гэж аль улс санаа зовох юм. Бид нар л хоорондоо энэ засгийн газар нь хувийн хөвшлүүдтэйгээ хил хамаа олцоод зохицуулалтын зөв хийгээд эднийхэн гадагшаа энэ бусад улс орнуудын зах зээл дээр хэдэн дээр малчтынхаа бэлтгэж өгсөн ноолорыг үн өргөхийн төлөө Монгол улсын засгийн газар, Монгол улсын улсын хурал хэдэн хувийн хөвшлтэйгээ хамтарч ажиллана шүү дээ. Өөр хинтээ хамтарч ажиллах гэдэг. Энд вирус ойлгохгүй байна. Энэ хэдэн ажлын байр бий болгоод одоо зээл аваад өдр болгон хүү төлөөл тэрэнд хамаг амьдралаа зориулж байгаа энэ хэдэн хувийн хөвшлөд дэмжихгүй бол хэнийг дэмжих гээд хэрвээ дэмжихгүй бол үйлдвэрлэлийн бодлогын байнгын ороо гэж байх хэрэг байгаа юм. Энд дэр бид нар гаргалгаа олох хэрэгтэй. За магадгүй одоо засгийн газар дээр энэ тогтоолыг сонгосон 7 сарын нэг хүртэл магадгүй нэг зүйл бодож ийч магадгүй ярилцах хэрэгтэй. Одоо эдийн засгийн хөгжлийн яам байдаг ч юм хөдөө аж ахуй яамнаас нь тэр комиссаа гаргаад за бид нар дотооддоо бүрэн үйлдвэрлэх юм хүчин чадалтай үйлдвэрүүдэд ингээд зооцсон юм а гэдгээ үзүүлээд зоогоогүйсэн чи яадаг юм. Тэгэл алдаж онжоогоо л хэдэн жилийн дараа ашиг алдагдлын дараа л Монгол улс үйлдвэртэл болж үлдэн шүү дээ. За хэлээ зоос юм уу? Зоогоогүй тэр үйлдвэр байгуулагч бол бид нар ингэхгүй гэдэг ямар хэрэгтэй. Тэгвэл хэзээ үйлдвэр байгуулагдах юм Монгол улсад? Нөө өөрийнхөө хүүхдгийг л нэг шовдөр үздэг гадны хүүхдгөө тэр мөн мундаг хүүхдчүү гэдэг шиг дотоодынхаа хэдэн үйлдвэрийг шовдрлал гадны тэр үйлдвэрүүд мундаг юм аа гэж сарлуу хараа шагшраа сууж байгаа юм шиг. Ийм байж болохгүй шүү. Хамаахгүй байгуулагч байсан ч байгуулт нь бид нар бодлогоор дэмжих ёстой. Энд дээр бид нар тууштай байх ёстой энэ бодлого дээр. Улс төр нь байна уу? Сонгуулийн юу байна уу? Гэхдээ малчид гэсэн энэ манайхын бидний гаргасан түүхэн хэдийг дотооддоо үйлдвэрлэдэг болчоосоо гэд малчид гэсэн өөрөөсөө хэлж байгаа шүү. Хамаахгүй бид нар дотооддоо бидний ноолорыг аваад байвал бид нар заавал гадагшаа өгөх гээд байгаа юм алгаа. А энэ хэдэн үйлдвэрийнх нь болохоор бид нар малчтынхаа ноолорыг хямдхан авах гээд байгаа маяг гэд нохотоод байгаа ч юм байхгүй шүү. Дэлхийн зах зээлийн үнээр авъя. Бид нар хөрөнгө оруулалтаа хийчээ. Технологи аваад ирлээ. Гадны байгууллагууд бидрээс одоо бүтээгдэхүүн түүхийд авъя гэж байна. Энийг бид нар ээрэд байдаг ч юм уу самнаад угаагаад бид нар нийлүүлээ л гэж байгаа шүү. Энд дэр нэг гайхаал одоо мэдэхгүй зүгээр одоо ямар ч санаа бодолтой энэ асуудлыг унгаатсан байдгийг хэрвээ ингээд засгийн газар нь дэмжихгүй бол бид нар ингээд тогтоол гаргаад авах хэрэг байгаа юм уу? Улсын хурлын тухай хуулийнхаа хүрээнд бид нар шаардлага хөргүүлэх хэрэгтэй. Тийм учраас энэ одоо 22 онд гаргасан тогтоолын хэрэгжилтийг хяналтаа тавиад энэ тогтоолынхаа байр суурин дээр миний бий бол хатуу байна уу? Бид нар энэ хэдэн хувийн хөвшлөл дэмжихгүй юм бол хэнийг дэмжих гэдэг? Цөөхөлөх нь шүү дээ. Цөөхөн хэдэн үйлдвэрлэл байгаа шүү дээ. Тийм учраас би байр суурин дээр хэвэр байна. Энийс буцах гэж байгаа юм хэм ямар тогтоол буцах гэж байгаа юм хэм буцаа гэсэн юм. Ер нь манай байнгын орой нэг яах гэж оруулж ирсэн юм.
манай байнгын гаргасан тогтоолоос буцагдахгүй хин ч хэрэггүй шүү дээ. Ямар ч ойлголт байхгүй шүү дээ. Юу яриад байгаа нэг нэрүүгээ тэгээд буцтаа муцтайгаа юу гээ ярьцгаагаад байгаа. Тэг яах гэж оруулж ирсэн юм. Би юу л ойлгохтой засгийн газар дээр өөрөө эсрэг тэсрэг байр суурьтай болцсон гэж ойлгосон шүү дээ. Тэг тэрлүү ярилтаа надруу битээ дайраад ээ. Бүгдээрээ нэг сүрхийн нэг үйлдвэрт тайртай үйлдвэрлэгч тайртай хүн болцсон би нэг хайргуу амтэн шиг юм ярьцгаагаад байгаа. Юу яриад байгаа юм? Тэг эдийн засгийн хөгжлийн яамд та нар тэр над яриад байгаа юм очиж ярилтаа. Эдийн засгийн хөгжлийн яам чи энэ чинь хойтынгийн 7 сарын 1 болгоё гэдэг юм байна шүү дээ. Байнлээ шүү дээ. Ер нь бол тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам гэдэг бол Монгол улсын эдийн засгийн яг үйлдвэрлэлийг бүх юмыг барьж байгаа яам. Тэдний хамгийн их мэдээлэлтэй байгаа. Би бол тэдний мэдээлэлд бол би нэх яах тэр эргэлзэхгүй л байгаа. Гэхдээ тэнд очиж та нар энэ хөдөөжихгүй яам энэ одоо энэ нос нуурын нолорын холбоо молбоо тэнд очиж наадхыг мэдээлэл өгөлт. Тэг мэдээлэлд нь ямар ч ойлгомжгүй 4000 ажлын байр л гэдэх юм. Одоо тэгээ ажлын байргу үйлдвэрүүдэд барьчаад ажилчдын хоосон зогсчихвол тэр хаана байгаа юм? Тэрийг надад нь хилээд өгч. За энэ жил жишээлэх юм бол та нар одоо ингээд тэр 10000 тонны хэдийн хятад алтцсан. Энэ тогтоод энэ жилийн 2023 оны 7 сарын 1 болгоцсноос хойш шалтгаалаад хэдийн хятадууд алтцсад хэдийн нэг юм чүүчэд дотоод дээ үйлдвэрсэн. Энийг та нар тодорхой ярилт. Тийм мэдээлэл үуч байхгүй ш та нарыг надад гаргаж байгаа юм дэрч. Энэ жил хэрэгцээ энэ тогтоол гараагүйсэн бол бид нар ийм ашиг орлох олох хэрэгтэй байсан гэдгийг та нар гаргалт. Хэрэв хойтон болох гэдэг бол хойтон бас хэдийн алтчих гэдэг юм. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө энийг ингэж маргаж хэрэлдэж заавал хорж цагдхаасаа илүүтэй ерөөсөө л энэ татварын бодлогоор түүхий дээр нь татвараа өндөр нэмэл. Хоёр дахь юм уу гурав дахь боловсруулалт хүртэл нэмэл явчихаар энэ чинь ямар ч эргэлзээ байхгүй асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол би бол энэ татварын бодлогоор ингэж явчих юм бол хятадруу тэгэл одоо түүхий байх юм бол өндөр төсөлтэй гаргыг. Самнаад гаргуул дахиад татвартай л байг. Тэгэл эртэл нь л одоо татварын нэмчилт тэгвэл бүгд дотоод до бүгдээрээ ирээл гарчихжээ. Энийг заавал хаалгач хийх юм ямар шаардлага вэ? Татварын бодлогоор нэмэл явуулчихвал тэгэл тэгэхээр өрсөлдөөн л гол нь бид нар байлгах гэдэг ба шүү дээ. Тэрнээс дотоодны үйлдвэрлэлийг бид нар ингээл боох гал хаах гал тэгээ нвахан ажлын байрыг болиулах гэдэг бол юус байхгүй байхгүй. Ямар зүг гарц вэ? Би гол нь юусе эдийн засгийн хөгжлийн яамны төлөө оруулж ирээд байгаа юм би бас тэр чинь зүгээр нэг эдийн засгийн хөгжлийн яам нэг хов хүн биш нэг хов гişүүн биш бүхэл бүтэн бодлого юм. Шадар сайд нахалж байна. Тэднийг яагаад ингэж оруулж ирээд танаа энэ 100% суулгуулсан хүчин чадал гэдгийг чинь үгүй. Суулгуулсан хүчин чадал 100% байхгүй байна. Энэ хавар бол бүр дөнгөж 30% гээд Хүрл Батар сайд ярьж л штт. Үсрээ 40% байна бидний авсан мэдээлэлэр гээд. Тэндээ мэдээлэлхгүй бид нарыг авчиж энд нэг хаоронд нь дахилцуулаад байх юм ямар шаардлага واخгүй. Би бол одоо энэ тогтоолынхаа хэрэгжилтийг ханг гэж засгийн газар руу чиглэлд өгөөл энэ дотор бид нар их хурл гутгалдах ямар шаардлагагүй. Бид нар ажлын гисэн мэс гаргаад тэнд нь ороод бид нар үйлдвэрийг нүцэх ямар шаардлагатай. Тэний он тэр эдийн засгийн хөгжлийн яам хөдөөжихгүй яам энэ нос нолорын холбоо нь ажлын гисэн гаргаад нотлолт очоод бид нар эдийн засгийн хөгжлийн яамныг нэг авчичоод эднийх яг тэдэн хүн ажиллаж байгаа тэдэн тоон нолорго хүчин чадалтай тэдийг самрах хүчин чадалтай ингээл тэгвэл тэгэл эдийн засгийн хөгжлийн яам бодлого нөөцлөлт юм бол засгийн газар дээр тийм яриа гарахгүй бол бид нар энд маргалд цуух ямар шаардлага байхгүй. Тэгэхээр бол энд би бол манай байнгын ороо тогтоолоо хэрэгжүүл 19-р тогтоолоо хэрэгжилтийг ханг гэл энийг л одоо ингээл тогтоолоор үүрэг өгөөл энэ гутгалдах шаардлага байхгүй шүү дээ. Хайна агалах гэж бид нар ямар тэрнэт нь ч хоорондоо одоо нэг малчит энэ үйлдвэрлэгчдийг талцуулж дунд нь бид нар одоо нэг хоёр тал болж суухын хэрэг нь юу вэ? Энэ нос нолорын үйлдвэрлэлтэй холбоотой 2-3 чудаа яг үйлдвэр одоо газар дээр нь очиж энэ хувийн хөшлөлтийн үйл ажиллагаатай бас танилцсан да. Энэ маань эргээд бас ноц бэлтгэлийн ажил энэ малчтын нос нолорыг зах зээлийн ханшаас буулгахгүйгээр худалдаж авах ямар боломж байна? А энэ ноолорын үйлдвэрүүд маань одоо бусад улсын жишигт хөрхүүц технологитой юм уу? А тэдгэрийн одоо хийж байгаа бүтээгдэхүүндээ өрсөлдөх чадвартай юм уу? Гэрцэргийн манай байнгын ороо 2-3 удаа очиж танилцсан.
За тийм учраас 22 оны 5 сарын 5-ны өдөр манай байнгаар бас тогтоол гаргаж засгийн газар чиглэл болгосон. Улсын хурлын тухай хуулийн хүрээнд засгийн газарт энэхүү асуудлыг анхаарч самснаас дээшх технологи тоноолор экспортлдог байя. Хялс ялгахаас өлөд тийм ээ. Гэд уулын шийдвэр гаргасан энэ засгийн газар байнгаар гаргасан тогтоолын хүрээнд энэ ажлыг биелүүлээд л явах ёстой л до одоо яг ямар шалтгаанаар засгийн газар дээр 66 дугаар тогтоолыг гаргаад энийг буцаагаад 24 оны 7 сарын 1-ний хүртэл болгоцсныг одоо ойлгохгүй байна. Бид нар энэ улсын хурл засгийн газар энэ засаг барьж байгаа аль ч нам төр бай одоо энэ дотоодын хувийн өвчлүүдэд тууштай дэмжиж ажилладаг байх ёстой. Мэдхгүй энэ дээр ямар нэгэн улс төр орсон юм уугүй ингээд хятадууд л одоо үн хятадуудад л одоо үн өргөд зараад байх юм бол бид нар эргээ сонгуульд ялна гэдэг юм уу? Эсвэл энэ хувийн өвчлүүд л ингээд гүйлдэт байгаа эдэрийг л нэг боогоод унгаач чи гэдэг юм уу? Энэ яг ямар үзэл бодлоор энийг унгаацсныг ойлгохгүй байна. Тийм учраас энэ дээр манай байнгын орооныхын засгийн газарт нэгэн тэн 22 оны 5 сарын 5-ны өдөр чиглэл өгчихсөн эннийхээ биелтийг хангахыг шаардах эрхтэй манай байнгын ороо. Улсын хурлын тухай хуулийн 19.24-ийг үндэслээд яагаад энийг биелүүлэхгүй байгаа юм бэ? Энийг бол байнгын ороос дахиад энэ шаардсан бичиг явуулах хэрэгтэй. Дөрөв сая Ганбатар гүшүүн хэлв үү? Энэ бид нар улсын хурлч бай, хувь хүнч бай, ямар нэгэн төрийн алба хаагчч бай, бусад одоо хууль хяналтын байгууллагууд ч бай, дотоодынхон энэ баялаг үйлдвэрлэж байгаа хувийн өвчл хувь хүнийг тууштай дэмждэг байх ёстой л гэсэн алтан зарчим. Би бол тэгж ойлгож явдаг. Энэ яг ямар үндслээр энэ засгийн газар дээр энийг буцаагаад бид нар одоо очихдаа тухайд би одоо яг сайн санаж байна. Хамбогд дээр байлгүй тав хүнтэй уулзж байхад за энийг байр суурьраа илэрхийлнэ гэсэн тэр чурээнд энэ 5 сарын 5-ны тогтоолыг гаргаад явсан. Яагаад биелтийг хангахгүй байгаа юм? Эсвэл ерөөсө түүхийгээр нь гаргаад хятад энийг түүхийд бэлтгэгч улс болох тууштай тийм сонирхол байгаад байгаа юм уу? За бид нар нүүрсээ түүхийгээр нь гаргаалга баяжуулаад үн хөргөө зарьяа л гэдээ яриад байдаг. Одоо энэ ганцхан бид нар чинь цөөхөө идэхин юм одоо экспортлдог шүдний чистлүүд шүд чистлүүрүүл ямар нэлээ тэрийг хүртэл бид нар импортоор аваа сууж идэг. Гэхдээ бид нар чинь бид нар ярээд утсын одоо бид нар дэлхийн стандартад нийцсэн дэлхийн том том брэндүүд бусад Европ Америкийн зах зээл дээр хэрэгэлдэг бүтээгдэхүүнийг бид нар үйлдвэрлээд өгөө гэдэг энэ яриад сууж байгаа хүмүүсийг л одоо яг энэ чи боож оноогаад байгаа. Би ерөөсөй ойлгохгүй байна. Тийм учраас бид нар энэ дээрээс одоо за ажлын хэсэг гарах байх өмнөч гараад дүгнэлт одоо шаардлага маяа явуулчихсан байгаа. Дахиад ажлын хэсэг байгуулагдах байх. Бид энэ 5 сарын 5-ны тогтоолын хэрэгжилтийг засгийн газар шаардах хэрэгтэй. Яг ямар үндслээр ингэсэн юм бэ? Эсвэл үнэхээр гадны дотны гар хөл болсон хүмүүс нь одоо энэ дотор суугаад байд юм уу? Бидний миний ухаан хүрэхгүй. Тийм учраас энэ тогтоолынхаа хэрэгжилтийг шахаж шаардаад дахиад ажлын хэсэг байгууллаад жинтэйхэн нэг юм явуулахгүй бол ингээд Монголд ерөөс юм үйлдвэрлүүлдэггүй. Хувийн өвчлүүдэд дэмждэггүй. Нэг ийм байдал ажиглагдаад энийг дахин дахин яриад байгаа ерөөсөө шаардлага байхгүй. Бид нар маш сайн мэдж байгаа энэ хувийн өвчлүүдийн хийж байгаа ажлыг. Бидний хийж чадахгүй л хийгээ сууж байгаа. Тийм учраас энэ дөр нэг асуулт асуугаад байх юм алга 5 сарын 5-ны өдрийн тогтоолын хэрэгжилтийг шаарддаг яг засгийн газраас.